Ястой нэг маргааш нисэхдээ чи надад газартаа очиж ажил хий. Юу игээд байна энэ одоо? Ээж зүгээр л намайг халагдсан гэдэг хэлээд өгөөч. Хоёр бүү. Энэ энд ямар халуун юм бэ? Яасан ч болохгүй. Согтуугаар жолоо барихаас илүү зүрхмэглэж барих нь аюултай гэсэн. Дарга. Ингэж болохгүй шүү дээ. Захирал мэдэхгүй. Чамайг ирэхгүй байх л гэж айж байлаа шүү дээ. Дарга. Хаяа чулуу надтай хийж байл та. Сайн ажиллахын тулд бие хөгжүүлэх хэрэгтэй шүү дээ.